Salz on top. Good drink. Наа ладарч яасан дуустал. Яд ч хөлийн салт. Хүн ч юм уу. Би дагч таа одоос нь хоёр жил өглөө. Шоо. Аа. Нэг хоёр. Тэрлэр бол эсэргүүцэлт. Дээчүүл уугаач ч юм уу, доочүүл хоос оцорч байгаа шиг бид агаасаа дийдэж штт. Ямар хари орны ятад ямар газар газрыг л уурсаад энэ ч одоо Монголын бараг ер нь алттай ер нь одоо баялагтай газар болгоно дандаа лицензээр автсан байгаа штт. Тэгэхээр бид ч одоо бас өс төрсөн өндэсэн утгаас бас нормаж хураа авахыг бодсон штт. Хэрвээ утаа нь гаргаад өгчвөл энэ гурван залуугийн байгаа юм чинь гурван залуугийн аль нэг нь төрчих юм уу гэлээ. Нэг бол өөрийнхөө биеийг төрчих юм билээ. Би л надаас намайг байхад юм бол надаас сутгаа нэхэл намайг гэл гэн чинь тэгэл цухтаах болоод болохгүй бай. Санагтаа тэгэл цухтаах утаа нь очилж цухтаах. Би ер нь энтрийг ингээд ирч хэнд чи алга болчих юм бол ингээд цогтөө ирэх нь ямар их нүг гэж яхан төгшөж байгаа. Ямарсан бүх утгнууд л нуу таа гэдэг. Утгнууд аа нууцал тэгээд байна. Тэм бол ер нь алтлуул энэ нэгэл алт ухдаг хүн гэдэг чинь ямар л ойлгохтой байх вэ? Ч одоо тэгэл бол хэргэлдэггүй юм хэргэлж байна. Тэ алт ухна гэдэг чинь л одоо тэгэл одоо эрсдэлтэй ажил одоо тэгэл алт ухд. Өө тэр одоо тийм гүнзгий нөх хуцаа одоо өвхөх сахи мэдгүй ажиллаж байгаа гэдэг чинь муу л хүмүүс гэж боддог. Та би бол өөрийгөө ч муу цаанаас одоо энэ нөхрөө нэм гүнзгий нөхрөө одоо орно. Ч одоо гин тороос тасраад өвхөх юм бол тэгэл хин дамаг яах юм. Мөнгө хөх цоол өргөдөнгөө нөгөөд чи алтанд явж байгаа төгччих гээд өө зайлмал гэдэг юм гөрөө шүү дээ. Мөнгөний төлөө хөхгүй одоо санаад газар орноос хөтгчлээ. Хөтгчлээ боддөө шүү дээ. Сирун санча хавдэ Насарачи миндиригит байгаа хой Навт
Жасах үртілэг үнсан чахау дээ. Нарсаг хэнчи мэнэ хажууд байгаа хой. Болдо хоюда. Боротой зуны үдэширіндээ. Бодхоз чи мэнэ Бархан зүрхэнд цэцэг лэндэхүү.